Ne diyor çak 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 atıyor. Bu tayyamın her şeyi peç. Benim kendim ben ya. Kendim sana oradır da. Uçuyorsun be avga kayası. Güzel bence de işte. Yine vastaki az ölçtü beni. Yine kere. Tugur tugur tugur. Tanır sana zavultuyor. Yine bana gir bildiğin hın bakama. Bana nöhür tanılt. Za. Beni uygun aştahın koyu elde. Za. Hoç. Nerin hoç. Mana nöhür bakama. Söder. Би чамаг аавынхаа нэрийг хамаагүй битгий хэлжээ гэж хэлдэг баха. Санаа зовтгоо. Солиор гэж манай хадам эцэг байгаа маа. Солиорын хуц. Донгос. Ирээ донд бид нар нэг бүгдээрээ л нэг овг авлаа штэ. Манай энэ заавал хүнээс зөрүүлж байгаа юм шиг донгос авг авсан байхгүй юу? Донгос овгтой солиорын хуц. Өгчөөчтэй чи яагаад үн зоогоод байгаа юм бэ? За хуцаа. Тиш очоо суучаа. Өчөөчтэй. Хуцаа. Өчөөчтэй. Энэ нэг энэ чинь бүр нэг өчөөчтэй дээ нүгүү ёо. Өчөөд үгүй яа. Үсээ хаягаад л өгүн. Үсээ. Үй. Үсээ хаяач уу. Үй. Санаа тавтгүй. Санаа тавтгүй. Үй. Хатаах. Үй. Үй. Наа гоцоо чи бүс хүнд одоод байгаа биш үү? Санаа тавтгүй. Чи хана ол ирсэн бэ намайг? Би би сайн мэдэхгүй нэ. Энэ ихчлэр сонио ихтэй шүү. Айтаа гарцгүй аюул дээ юм байна шүү. Би явлаа шүү. Бачаад ихлэд ямар ч байсан учин зүгээ олоод байгаа юм. За юу? За би. Бачаран тэтрэ. Чи ойлгосон уу сая? Ойлгосон. Яах ёстойг мэдсэн үү? Ойлгомжтой биз дээ? Ойлгосон. Гүцээ шүүхэд очоод гэрлэлтэд цуцуулчаад хүрээ дэр. Тэгээд дараагийнхаа үнтэй сууж болно. За ундаа чи байж байгаа заа юу. Наас ямар ч үс ихтэй салаа тэгээ заа юу. Дараа нь чамтай заавал суун заа юу. Байж байгаа юм нүгш одоохон. Би салчаа гараад ирэв. Пайлер юм нутчин бүр зүгээр. Дандаа илэг барих гэж бодно. Энэ бүр харваас аа нөхөр вэ шүү. Юу гэнэ их чи? Аа. Аа гэж юксэн. Манай хуулийн нэр том ял та. Архаг архичин гэж байгаа юм. Үгүй хчээ та андуураад байна. Манай найз залуу чи ерөөсөө арх хүч чаддггүй байхгүй да. Бүр арх харахаараа дотор нь муухай болоод байдээ. Дотор нь муухай таа. Тий, тэгээ би ерөөсөө арх үзүүлдэггүй шттэ. Оо, бүр аа дээ байсан байх шүү хой. Наад чи бас юу гэж байгаа юм бэ? Архинд донтогч. Одоо энэ нөхөр чинь явсаар байгаад аа и дээ болно. Юу гэдэг юм бэ хчээ? Архинд итвэхтэй донтогч. Яана. Яаж яваа чи энэ нэг юмтаас танилцчаа бай. Гэ манай найз залуу бүтээр нэг байгууллагт ажилладаг юм аа. Энэ юу хийд юм? Манай албаны дарга. Аа чи. Би яах втэ зүгээр л ажилтнаа. Ойлгомжтой. Цаадах чинь чамд А Б Б Д хийж ягаад аваа суудсан байна штэ. Бас юу гэсэн үг вэ? Ажлын байрны бэлгийн дарга. Их чи юу яриад байна? Санаа зовлтгүй. Их чинь бүгдийг нь мэдэж байна. Одоо чинь ер нь гендерийн асуудал хурцаар тавигдаж байгаа штэ. Бид нэр нь энэ муусан юмнуудад ингээл дээрлхүүлээд байж юусо болохгүй. Одоо чи хаана амьдарч байна? Би одоо найз залуугийн дэ амьдардаг. Одоо эдний дүү. Тий, аав ээжтэй цуг. Ойлгомжтой хөөрхи. Чи чирээсээ баян хээхэд өртдөг нөхөр байна л даа. Хээхэ гэж юу гэж байгаа юм бэ? Хүсээгүй хартал. Яана. Хэр ямар амар юм бэ? Их чи энэ юу нь би юу хөөцлөд яваад байна аа? Огт танихгүй юм хэрэг сална гэдэг антаа сөөцлөг үжилэг чи. Тэр эмэгтэй чинь салхны үтэнд би тантаа суугаачгүй гэдээ байна. Тэр яах вэ дооё? Юу нь бодоод байсан чинь чи зээ бэбэ юм байна шүү дээ чи. Чи чата юу яриад байна? Аа? Гэхдээ яах вэ чи? Залтай залуу байсан байна аа. Чи чата галзуулж байгаа юм шүү дээ чи. Их чи энэ юу болоод байна? Юугаар яриад байна аа? Ойлгомжтой. Би энэ бүсгүй жаахан хууль эрх зүйн актны талаар юм юм ярьсан юм л даа. Оо цаа цаа. Тий санаа зовлоо. Ер нь одоо ингээд чамааг ажиглаад байхад чи ер нь хээзээ байна шүү хөө аа. Юу гэсэв наа чи? Хууль завхруулагч. Хээзээ гэдэг нь одоо хууль завхруулагч гэсэн үг үү аа? Тийм ээ. Би хууль завхруулсан юм ерөөсөө алга байна. Харин бүдлээ тарьж байгаа таа байна. Заа юу? Тэгж ярих бол бид нам хард үзүүлээд ир юм яг жил ус чинь таарах юм байна гэд өнөөдөр хурж иж байгаа нь энэ мэд үү? Нам хард үзүүлээд ээ. Тийм ээ. Ойлгомжтой. Иш охин минь. Цаадах чинь чамаг нилийн л. Цаадах чинь чамд. Уучлаарай залуу минь. Цаадах чинь чамд эсбэ аа эс хэргэлцсэн байна шүү дээ. Юу гэсэн үг юм бэ?
би аас. Сүсэг бишрэлээр айлган сүрдүүлэг. Ямар юм аа? Би яа те юу би? Чи бас яагаад байгаа юм бэ? Би ямар тэнэг юм бэ? Ой энэ бүр амьдралыг давчихчих юм байна л дөө. Аа? Ус ондра болилдо. Би чамд хизээч спи айс хийгээгүй штэ. Би спи айс хийгээгүй штэ. Тийм штэ. Хэ? Юу гэсэн үү? Хийсэн. Игчээ таныг хараад авах таа байна штэ. Ер нь хэ эмхтэй байна шүү. Заяо. Аа? Хэ байна шүү та. Баярлаа. Баярлаа тахан баггүй. Та юу гэж ойлгочоо баярлаа гэдэг аа? Цаадах чинь бас тийм ч муу хүн биш байш шүү. Та юу гэж ойлгочоод байгаа юм бэ? Хөөрхөн хөөхөн гинэ. Угүй та буруу ойлгож. Таныг би хөгийг хүүхэн байна гэж байгаа юм. Тийм ээ. Та хэхэ вэ? За залуу минь. Харин чи тэгж ярих юм бол ёстой. Инзээ байна. Юугдээ инзээ. Оо тийм ээ. Тийм ээ. Би нийгмийн зүтгэлтэн. Оо тийм. Зүгээр байгаараа залуу минь. Новшин залуу гэж байгаа юм. Оо бүр ингэж дөрмсөх та тусна.